энэ хуулийн төслийг бас хүмүүс янз бүрээр л үзэж явах шиг байна л да. Зүгээр миний бодлоор нэгдүгээр цаг нь биш болоо гэж, ялангуяа цаг үе олоогүй, тэгээд тийм орчин нөхцөл нь ч бас одоо хайшаач үү юм дэ. Бид чинь бас нэг авлигалтай тэмцэх газар гээд бүхэл бүтэн одоо газартай шүү дээ. Агентлаг одоо хууль хяналтын хүчний байгууллагатай. Тэгээ хажуугар нь одоо ингээд социализмын үеийнх шиг ингээд социализмын үед одоо энэ амьдарч ирсэн манай ачаа мачаа мэдж байгаа дөө. Нэг нь нэгийгээ матдаг. Тэгээд энэ матаасын тухай гэж яриад байгаа чинь өөрөө мэддэг болоо ярьж штэ чи. Тэгээ энэ одоо зүгээр ард иргэдийн дунд нэг тийм айтайхан сонсогдохгүй дээ. Ер нь бол социализмын үед бол энэ их тийм юу байсан шүү. Хүмүүсийг хилмигдүүлдэг, үтгдэг ийм одоо сони юм байсан. Бид зах зээлийн нийгэмд ороод бас арай өөр болсон. Одоо энэ бас нэг тийм буруу тал руугаа явчих вэ гэж би зүгээр санаа зовж байна. Тийм учраас энэ хуулийг эргээд нэг хойшлуулдаг юм уу, эргэж боловсруулд юм уу, арай өөр аргаар. Тэгвэл одоо зүгээр хэн дуртай лайв хийгээд ингээл хүн дөрмжлоод л тэг хэн дуртай цохоогол тэр ингэсэн гэдэг үү, одоо тэр болгон тоогоор хүн хилмигдүүлэх юм уу, яах их сонин зүйл байгаа үст. Та нар ингээд одоо бараг хоёр хүний нэг нь бивэнэ тагнах нь байна шүү дээ. Бид чинь одоо эн чинь ийм сайхан нийгэм байгуулна одоо гэж ярьч хаад одоо тэгээ энэ нэг улс үндэстэн ахトゥ хамаатан садан нэг бивэндээ нэг тийм нэг хонзогонсон тийм сэтгэлээр одоо сүулдэ энэ өмчийн харилцаа руу ороод ирэхлээр бивэнэ хорлох гэсэн ийм нэг заваа юмруул болох үү дээ. Би зүгээр тэрэн санаа зовол энийг нэлээд сайн бодож хийвэл яасан юм бэ? Тэртээ дөрвөн манайд одоо хангалттай одоо энэ сошиал нь одоо хөгжөөд янз бүрээр одоо энэ мэдээ мэдээлэл нь яваад л байгаа шүү дээ. Тэгээд дээр нь нэг мөнгө олох хэрэгсэл болгочихно гэдэг л буруу л юм да. Ер нь энэ мөнгө урамшуулалт чинь бол угаасаа одоо хууль хүчний байгууллагад энэ гүйцэтгэх ажлын шугамын шугамаар энэ зардал мөнгөч одоо нууц үүдэг гэж би ойлгодог шүү дээ. Тэгээд одоо улаан цагаан одоо ингээд би төдөн тэр өмийн одоо юу илрүүлсэн одоо төдөн төгрөг авна гэдэг одоо ингээд төртөө заргахыг хэлүүлээд тоо тэгээд тэрийг хэн төлөх юм? Энэ мэтчлэн түүхийл байна да. Зүгээр тэгээд яах юм бэ гэдэг сайн мэдэхгүй. Дэмжмэргүй л байгаа юм. Тэгээд жоо хойшлуулж өрж болдгоо юм уу? Тэр энэ бол цаг үеийн олоогүй нөхцөл нь жоохон тийм л байна да. Зүгээр одоо энэ хууль зүйн ямар өөрөө юу гэж үзэж байгаа юм? Би одоо хоцорч орж ирсэн ирээд сайн дундуур ажилтаа байгаа. Тэгээ хууль зүйн одоо энийгээ тэг явуулчих гээд байгаа юм уу? Нөө өөрөө өөрсөн дээр болон хураах үед дээ. Аа сайн зөргөө. Нямбатар алга учраас би сайн зөргөд хэлээд байгаа нэрэ. Тоглоом биш шүү энэ нэрэ. Юу нь хуулийг бол аюу хуучин бол одоо их л сайн бодож их л сайн одоо яадаг шүү. Одоо бол нэг юм цэжний пангаар явдаг болсон. Олон нийтэд хөтлөгдөөд явдаг болчиход байгаа юм хууль. Тэрс яг мэрэгжлийн хөх ёстой л гэж штэ. Тэг дэндүү ингээд олон нийт хөтлөгдөөд ирэхлээр хууль чи хууль биш болчиход байгаа штэ. Тэгэл тэрч төрийн бус байгуулгын одоо Transparency International